Хай. За, өнөөдөр бол 2025 оны 5 сарын 14-ний өдөр. Өнөөдөр миний хувьд аягүй чухал өдөр. Энэ өнөөдөр болохоор миний их сургуулийн төгслийн баяр болох ч байгаа. Эрдмийн баяр. Тэгээд энийг болохоор би Эрдмийн баяртай зориулж хийж байгаа влог. Тэгээд дараа нь үзэхэд гоё дурсамжтай. Тэгээд манай найзууд ч гэсэн үзэхэд дурсамжтай байх гэж бодоод өнөөдөр влог хийхэр шийдсэн. Одоо болохоор би артисттайгаа хүлээгээд зогсож чинь нүрээ будуулна. Би нэг мэрэгжил ер нь бол блогер биш. Зүгээр л энийг дурсамж маягаар хийж байгаа болохоор edit медит гэж бол угаасаа сайн хийж чадахгүй. Тийм байна. Өнөөдөр бүр амар догдолж байна. Би 10 жилдээ төгслийн баяр хийгээгүй байхгүй юу? 10 жилдээ ерөөсөө 9 дугаар ангид байж төгсөлтийн баяр хийгээгүй, хоригдсон гээд 12 дугаар чи корона гээд хийгээгүй. Тэгээ хин жил хийж чинь догдолж байна. За, нүрээ бодуулаад гараад ирлээ. Усан бодолт бол амар таалагдчихж байгаа. Үс засалт жоохон яг миний бодсон шиг бол болсонгүй. Энд жоохон сэтгэл дундуур байгаа ч гэсэн тэгээ зүгээр бай. Өөр учрыг нь олно доо. Шууд задгаа дэш би нэг нааш чашаа их гүх байхгүй юу? Ер нь бол тэр тэр яг үсээ ингээд шидлээд чихнийхээ хараар хийгээд болохоор ингэж засвалсан. Бодолт бол таалагдчихж байгаа. Тэгээд уулаа уруулаа улаанаар тодруулъя гэж бодож байна. Ийм дээл өмсөх болохоор улаанаар юм уу ягаанаар тодруулъя гэж бодож байна. Одоо бид нар төгслөө. Өө зураг биш байсан юм нэ. Тоо заавал. Бичлэг бичлэг найзаа. Уйлах юм уу? Уйлахаар будаг урсах гээд наа. Айгүй хэцүү. Тэгээ би өнөөдөр ч гүүгээд будаг урсчлаа л та. Уйлах юм уу? Уйлах байхаа гэж хичээе гэж бодчих. Гэтэ яг үнэ төгсөлтийн дуу сонсохоор уйлах гэдэг юм аа. Уйлж авчих. Тийм аваад байна. Энэ нь хөдөө аж ахуйн сургуулийн нэрсэн маань баяр хүргэе. Манай оюун нарын аав ээжд нь онцгойлон баяр хүргэе. Та бүхний өмнө дараагийн шилдэг төгсөгчийг алдаршуулан урьдчилж байна. Манай сургуулийн програм хангамж хөтөлбөрийн төгсөгч олон За ингээд татвар төлөгчийн игнэг нэгээр нэмдээ. Ажичаа ингэ нэгээр нэмдээ. За, одоо дурсамж хичээл орох гэж байна. Яа яа зүгээр зүгээр ууцлаа. Хүүхдүүд нь нэмж орж байгаа. Анхны хайр минь зүрхийн тогшоо дурсамж үргэлж хайр минь чамайг дуудлаа. Заахаар 3 2 1 шидлээ. Одоо л бид нэр сургуулиас өнгөрч байна. Мэржил бодно үстэй юм байхгүй. Одоо За бүгдээрээ хараарэ. Ирсэн найзуудтай баярлалаа. Оо, бичлэг бичлэг шүү. Фатма за. Хай. Баярлалаа. За, ирсэнд баярлалаа. Манай багш байна, манай найзууд байна. Тэгээд ингээд цэцэгнээсээ ялгахдаггүй өөрхөн би байна. Одоо бид нөр хүлээн авалт болох ресторан хагаад орсон байна. Чингис зочид буудал. Тэгээ бид нэр ороод бид Бороо хэдтэй ороод ингээд зутарч байна. Аа. Хэцүү байна. Бороо орчихсан шүү. Бороо чио бороо бороо чи асаасаа Өдөр бид ёсаасаа Бацаа хожим досаа Чи битирээсээ Ухаалтад унчаа шаа. Манайхаа бороо ороод байна. За цаашаа гарчаа шүү. Цаашаа яах одоо ороод утас унтрахаас өмнө уулзнаа. Миний хувцс байхгүй. Машинтай байсан чинь манай ах машин унаад хаашаа 21-ийн хувцсан. Тэгээ одоо ирж байгаа. Хүмүүс ингээ хувцааслаа сууж ийн. Би ингээд хувцаас нэглээд сууж ин да. Миний хувцс байхгүй, будаг байхгүй, ингээ будаг урсчихсан. Одоо ирж ийн л гэсэн тэгээ хүмүүс одоо хувцас солиод дууслаа. Тэр нь яхаа мэдгүй л. Сууж юм да. Гэтэ зурган дээр амар муухай гараад лээ. Би угаасаа тийм тарамт юм шүү лээ. Тэгэл одоо ингэж байж байна. Хоолоо идээ. Сууж байна. Таваас таваас оройн бас өөр Танаас өөр усаараа гэдэг оройн. Өнөр үзэлтэй харагдаж байна. Үнэхээр гоё харагдаж байна. Тэр манай програм хангамжийн тэр нэг хэдэн залуудаа нэг хоёр мачаа сууж яаж байна. За зэрэг. За ингээд өнөөдөр хайртай чамдрыгаа хүндлээд би нэг шүү. Тэгээд бидний энэ хүргээд тэгээ одоо хөтлөлийг нь дуусгах гэсэн багштай баярлалаа гэж бид эдээс нь нуцгаан мэдлэг эцэг юм аа. Өөс одоо өгөө. Таны заасан хүний амьдралын дараа оруулсан энэ баярлалаа. Хүүх баха орчих оюутнууд уурдаг шүү дээ. Тэр манай тийм хүний яг бол яг бүгдээрээ заана нэг ч юм үлдгүй ганц ирээрэй гэж үзэж байна. Өнөөдрийн үдшийг та бүхэндээ хамтаа хүндлээ. Ачаа ачаа. Одоо бодоонсээ. Сэтгэлийн тогсон үлджээ. Анхны хайрын зүрхийг тогшоод бүгдийн дурсамж үнэн. Бүгдэнд баярлалаа. Тэгээд баярлалаа бүгдээрээ. А бичлэг маань арай дуусах баг шиг байна. Дуусна та бүхэн үзээрэй. Та бүхэн зориулж хийсэн шүү. Баярлалаа. Баярлалаа. За манай за удахгүй бүгдээрээ гоё 20 дөрөв гэнэ. Оо 20 дөрөв. Баярлалаа болон баскада азжаалыг үсэ. Гашуун байр, гашуун байр, гашуун байр. Бид нар амар эрт ресторан руу ороод эрт гарч ирсэн байна. Одоо караоке явна. Гадаа гэгээтэй. Одоо яг тасраг байгаа үедээ Гадаа гэгээтэй гарч ирэх ямар байна? Жохон. Жохон. Санаа зовоо. Яг ийм их. Гадаа амар гоё юм. Бороо ороод ногоо өнөртэй. Амар гоё юм. Хонхны үеэрээ юу л алах чинь. Караоке л алах чинь. Гэ бид нар ингээд айгуу сони ингээд тэндээс амар хөөрхөн цэцэгтэй болоод байгаа. Би алаагүй шүү. Энэ надад байсан. Бүгдээрээ цэцэг. Тэгээд манайхан бүгдээрээ чи метро маалахгүй амар эрт юунасаа гарцсан. Гэгээтэд гарна гэсэн чинь нүгэл. Сая тэр юунаас орой гарах байсан. Дахиад өргөлтөдөө сууж болно гэсэн шүү дээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Та нар л гарыг гарыг. Энэ манай охтууд бүгдээрээ борлогдчихсон. Оюукаг манайхаа борлцгоо. Би борлох болоогүй. Гадаа байсараа борлно гэж. Яасан их шар. Би борлохгүй хаа. Би ер нь цайвар байгаа л. Тэг ямар юм бэ? Амар гоё харагдчих тийшээ. Йоо, энэ минь бас бүр амар гоё харагдчих штэ. Nice, nice. Паркинд ирсэн. Гэ паркинд гадаа сууж байна. Аа, олон хүн дотор. Одоо байгаад хар бүр ядраад байна өө. Нэг интроверт юм шиг экстраверт юм шиг. Ядраа. Амар ядарч. Бичлэг маань ингээд дуусж байгаа. Энэс цааш нь сайн бичиж чадаагүй утас унтраад тэгээд угаасаа нөр маргааш нь бид нар амралтанд явах байсан болохоор бүгд ирэлт дуусгаад эрт харьцгааж амарцгаасан. Одоо тэгээ энэ хүртэл үзсэндээ баярлалаа. Оюутны 4 жил гэдэг бол амар хурдан өнгөрд юм байна. Тэгээд одоо сурж байгаа оюутнууд дэлхийд оюутны 4 жилээ гоё зугаатай дурсамжаар дөрвөн өнгөрөөгөөрэй л гэж хэлээ да. Сурхамаа сураад тэгээ энэ хүртэл үзсэнд баярлалаа. Тэгээ одоо энэс цааш болохоор манай ангийнхны тийм дурсамж видео гарна. Тэгээд ангийнхандаа бүгдээрэнд нь хайртай шүү. Хайртай шүү. За тэгээд энэ хүртэл хамт байсанд баярлалаа. Энэ хоёр хороо явах гэж байгаа. За тэгээд дурсамж видеогоо хүлээж авч үзцгээе. Сүрчийн цас анхны бороо зүрх сэтгэлд минь дурсамж үлдээ. Зургийн цог анхны хайр зөөлөн үнсэлт чиний хэл байсан. Сэтгэлийнгүй тодхон үлджээ. Анхны хайр минь зүрхий тогшоод үрдийн дурсамж үнэн хайр чамайг дуулаа. Чимээгүйхэн аслах он жилүүд сэрхэн эрх дурсамж сэтгэлд хөвөрнө. Аюулгүй дуутай оюун. Чамтай минь хамт, чамтай минь хамт хайрт минь, хайрт минь. Хавар хаврын дурлал дурсан хөнгөн гунгаар сэтгэл дүүргээ мөнгөн хонхны жингэнэх дуунаа холдож боломгүй төлмөс урснаа. Ас хязгаарт жигүүдэлгээд хүслийн шувуу дүүлэн нислээ. Аяа оюутнаас ам найзууд минь хамтдаа дуулъя. Чимээгүйхэн аслах он жилүүд сэрхэн эрх дурсамж сэтгэлд хөвөрнө. Айлгуу дуутай оюутнаас чамтай минь хамт, чамтай минь хамт. Жилээр аслах цаг хугацааг би яалтай. Сэмхнэр арчиж усах нулимсэг таалтай. Дурсамж минь, дурлал минь, дуу минь, хайр минь. Оюутан насны үрхэл амьдралын минь эхлэл юм. Хавар хүсэл мөрөдөл дурлал дурсамж минь сэргэн эргээд тэртээ хон жилүүдээр дүүлэн нисэн. Амд нөхдийн итгэл сэтгэл дурлал хайр хүсэл бүхнийг дуулаа. Чимээгүйхэн аслах он жилүүд сэрхэн эрх.